За, баярлаа. Би энэ үеийн хэлцүүлгийг дэмжиж байгаа. Сонсож байна бага. Сонсож байна. Дэмжиж байна. За, энэ бол юуны өмнө энэ төрөв үйлчилжсэн хуулийнхаа хугацааг сунгах асуудал байгаа. За, тэрийг дагуулад үүсэж байгаа нөхцөл байдлаа холбогдуулаад бас зарим зүйлүүдийг нэмсэн байна. За, усад гишүүд бас өргөж мэдүүлж хууль оруулах гэж байгаа юм. Гэхдээ нэг зүйлийг бас анхаарах гэж хэлмээр байна. Энэ хуулиндаа засгийн газраас заавал санлын давтдаг байр суурийн сонсдог тийм төсөв мөнгөтэй холбоотой зүйлүүд бол тэрийг урьдчилан яриад хилцүүлэх нь зүйтэй бас хаа гэж бодож байна. Тэгвэл бас яг хилцэх явцад маргаан гараад байх вэ? Энэ нь хууль санаачлах болсууд анхаарна үзээ. Нэгдүгээр, хоёрдугаар солонгосын асуудал сая түрүүчээс эхлээ шийдэгдэх шиг боллоо. Одоо ер нь элчин сайдын яам дээр нь зарим хүмүүс очсон, нэлээд их олон хүмүүс олон хоног үлдсэн юм байгаа юм байна лээ. Тэгэхээр энийг цовуулаад авсан дээр хаа. Хуулийн дээрээ бол тэр 5-8 гээд 8-1-1 гэж байгаа дээр бас засгийн газар дотоодын нөөц нөхцөл байдал илт юм хараад энийг уян хатан үе шаттайгаар зохион байгуулна гэсэн үг нэмчүүл дараа нь заавал одоо маш чаш тэр яах вэ, энэ байх вэ гэж хараад байлгүйгээр энэ хуулийнхаа дагуу үнэхээр одоо арга барагч байгаа болсуудаа зориуд авчирч явах юм арга хэмжээнд их хэрэгтэй. Яагаад энэ солонгот галсан гадаад солонгос германд байгаа хүмүүсийн асуудал анхаарал татаад байна гэхээр эдгээр нэгдүгээр эндээс зарлаад мөнгө төгрөгөө зараад билетээ авцсан, байраа өчгсөн, ачаа бараагаа явуулцсан, ингээд яах аргагүй болцсон болсууд байгаа юм байлээ, ажилласаа гарцсан. Тэгэхээр энийг ингээд түрүүчээс нь шийдээд эхэлж байгаа нь би бас сайн болж байна гэж ингэж үзэж байна. Зардагдцсан тэгээ хойшлогдсон энэ хүмүүс эхний ээлж нь анхаарах хэрэгтэй байна. Тэгээдс нь ганц зүйл хэлчихэ. Ер нь бид нар энэ буруу мэдээлэлтэй холбоотой ил далдаар ямар нэгэн байдлаар энэ бусдыг босхолохгүй үйлдэл төрүүлсэн ийм зүйлүүдтэй болмоор байна. Төрөө ямар гişүү үйлчлүүдэд би анзаарсан гөрн хүнсний хамтал гарцаагүй бий болчлаа гэдэг. Тогондоо гайгүй л байна шүү дээ. Засгийн газар хэлээд энэ ийм байхгүйгээд бид нар ямар ч юус арга хэмжээ авч байгаа гэдэг. Үндсэн нэр төрлийн бараанууд байж байна. Тэгэж ингэж их хурлын эндэр дээрээс зарлаад явах бол өөрөө цаагаараа. Надад бол тэгэж харагддаг. Юу нэг яваад бөөнөр нь хамаад байхгүй бол болохгүй байлгүй гэсэн ийм цуулд хараач юм гэсэн үг шүү дээ. Тэгээ эн чинь их хурлын гишүүдийн үг үнтэй. Үнэхээр бодтой байхгүй. Хэрвээ хол хамсаж байгаа юм бол ийм юм зүйлүүд хамсцоод байна шүү. Энүүнийг янзлаарай гэж хэлээд явна өхөөс одоо ингээд ийм байдал үүсчлээгээд хамаагүй зарлаад яж болохгүй их хурлын гишүүд мэнэ. Бидний үг бас сайн хөлдөгдөг ч гэсэн үнтэй шүү. Хүмүүс их сонсдгийг энүүнийг сайн анхаарах хэрэгтэй байна. Тэгээд одоо нэг л муул байвал сайн гэсэн шиг маягаар аливаа асуудал тандмааргүй байна. Бас нэг гэрэлтэй гэгээтэй юм байгаа шүү дээ. Алдаа өндөгдөл байгаа, зөндөө байгаа. Гэхдээ том утгаараа бол би засгийн газраас хийж байгаа ажил улсын хурлаас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ. Энэнууд бол бас за байлаа. Нямагийн хөл төшөнд дэмжиж өгөх үлээ. Одоо эрхэм гүшүүн ширнэн банд байд шээ. Дэмжсэн дэмжээгүй гэдэг үг үлээрээ.